Дэмжиж байгаа. Дэмжих шаардлага юунаас болсон бэ гэвэл орон нутгийн сонгуулийн явагдахын өмнө үндсэн хуулийн цэц дээр энэ хууль үндсэн хууль зөрчсөн байна гэдэг заалтаар хүчингүй болоод, тэгэхээр тэр цэц дээр байсан протокол болон сонгуулийн ерөнхий хорооноос ирсэн саналаар энэ хуулийг эхнээсээ Монгол улсын сонгуулийн ерөнхий хороо дэмжихгүй гэдгээ хэлж байсан. Угаасаа энэ зөрчилтэй байна гэдэг маань үндсэн хуулийн цэц дээр очиж унтсан юм аа. Төрийн байгууллагын байнгын хорооноос тэрийг хариуцагч гишүүнээр нь миний биеийг томилоод ингээд энэ сонгуулийн тухай хуулийг бас уншсан юм аа. Дээрэс нь бас манай энэ олон сонгогдсон бас ахмад гишүүд одоо энэ дурсамжаа ярьж ирээдүйг баллахаа болио нэгдүгээр. 92 оны өөрсдийн чинь баталсан, 25 жилийн өмнө баталсан энэ хуулин дээр байгаа үг үсэг таслал чинь байрлал нь өөрчлөгдөөд энэ сонгуулийн олон удаагийн хуульд ороод ирснийг энэ сонгуулийн хууль дээр салгаж нэгтгсэн байна. Энэ чуулганы танхимд хэлсэн үгэндээ хариуцлага хүлээхгүй гэхээр л сансар нисэх юм яриад байх юм. Ядаж сансрынхаа бааз станцаа барь л да. Тэгэл хавин дивимийг дуудаал, өнгөрсөн хүмүүсийн нэрийг дуудаал бие даагч байсан гэл. Уламжлалын нэгдсэн намаас сонгогдож байсан Дашбалбар гэдэг хүнийг та нар намынх нь институцийн хувьд ярих ёстой шүү дээ. Өөрсдийнхөө юмыг зөвтгөх болохоор хаа хамаагүй жишээ татдгаа болимоор байна. Улс төр дээрээс нь энэ намын тоглоом, намын дүрэм. Манай намын дүрэмд энэ намаас гарахаар бол өргөдлөө анхан шатны байгууллагад өгөөд гардаг ийм дүрэмтэй. Сая засагдсан сүүлийн үед. Бусад намынхан дүрмээ хэрэгжүүлдэ. Олон жилийн өмнө сонсч л байсан, ах нарын үгнээс сонсч л байсан. Намынхаа дүрмийг сайжруулах болж Монголын төр замхарч байна гэсэн шүү дээ. Энэ дээр аль аль улс төрийн намууд нь дүгнэлтээ хийлдэ. Ганцхан би гээл хамаатах болохоор бид нар ах дүү намынхан шүү гэлээдэг. Тийм бол тэр намынхаа дүрэм боловсон хүчиндээ анхаарал та. Тэр нь тэгээд нэг тэмцэгч дүр эсгч Монголыг аврах үе өнгөрсөө. Нэгдэж, урагшилж, уншиж, судалж явмаар байна. 92 онд батлагдсан хууль чинь Монгол улсын төрийн хэлээр эх хэлээр маань бичигдсэн. Ямар ч боловсролтойг хараад уншаад цэг таслыг ойлгочихоор л хуулиуд шүү дээ. Олон дээд сургууль төгссөн, олон сайд байсан хүмүүс яагаад энийг ингэж өөр тайлбарлаад байдгийг. Энэ дээр би бол энэ дээр бүгдээрээ дүгнэлт хийе. Алин болгон ингэж өнгөрсөн юмыг гоё зөвтгөж ярьж ирээдүйг баллах юм. Сая ярьж шít. Өмнө нь батлагдсан энэ хууль чинь гурван шатны сонгуулийн хууль хоёрт нь ялчаа та нар нэг дээр нь ялахгүй гэдэг юм уу гэж. Дандаа яхаараа юмны ард хүн бодох ёстой. Тийм бол хүнээ бодохгүй яасан юм. Тэгэл ард түмэн чинь хямарч чинь ард түмэн болохоо байлаа. Сонгуулиас болж ард түмнийг талцуулж ийн л гээд байгаа шүү дээ. Талцуулж байсан хүмүүс нас энэ дотор сууж л байгаа шүү дээ. Одоо ч бас талцуулах гээл уриалан дуудаал байна. Ёс зүйтэй байя. Хэлэх үгэндээ хариуцлага хүлээхгүй гэдэгт битгий ир дээ. Хариуцлага хүлээн. 4 жилийн дараа сонгууль болгоноор хэлсэн үгэндээ бүгд хариуцлага хүлээгээд олонх нь олон цөөнх нь болоод ирсэн байна. Тийм учраас энэ удаагийн ерөнхийлөгчийн сонгуул Монголын шинэ үеийн төлөө, Монголын шинэ төрийн төлөө, Монгол урагшаа байхын төлөө энэ сонгуульд институцаараа салгах ёстой. Ийм учраас энэ сонгуулийг цөөнх болчоод алдсан хүн 15 таа боловч бодит байдал дээр бид урагшаа явах хөгжлийн шинэ Монголын төлөөх сонголт байх учраас энийг дэмжиж байна. Тэгээд дурсамжаараа амьдрахгүй, зорилгоороо амьдрацгаая. Баярлалаа. За. Гишүүд үг хэлж дууслаа. За, одоо санал хураах нь байна шүү гишүүд.